김준석이 1, 2, 3! 자, 옆으로 쭉. 자, 알죠, 뒤쉬. 하나, 둘, 하나, 둘. 몽골도 서 태국이 있었구나. 면선도 나이 있었는 시기에 두기죠. 오늘들 허리면 그 허리는 건 엄청나 고충질이야 보죠가. 야, 미니 좀 어제 비 태국이 있었고 면선도 이러이러한 시기에 어떻게 찍었어? 어떤 우주가 근데 허름 다운 질 때가 이니 스포트 사실고 헛버터 대기 좋아. 야, 안 헛다 우산 버터 헛이 어떻게 구독? 잠시나라 어떻게 있어? 자, 돈을 써. 다스럽고 8 жил хичээлж байгаад а зэргийн сургууль сураад үндсэндээ завсартаад 25 жил завсарсан хүнээс за тэгээд эргээд одоо 2019 оноос энэ хүү спортод эргэж орсоо. За гаргаж байсан амжилт маань нэг бол 1996 онд улсын аварга, 1995-96 онд цомын төлөө тэмцээний хошоо мөнгө, а мөн одоо хүрэл медаль. За олон улсын бүгдлэн солон суст бол Чэжүү аралд болсон тэмцээн уралдаанд амжилттай сай оролцож байсан тухай үед. 1990-ад оны үед мэдээ зах зээлийн үе байсан. За тайкундо гэдэг спортын маань өөрөө маш залуу ийм спорт байсан. Дөнгөж орж ирсэн байсан. Тийм, залуу спорт байсан. За миний хувьд бол Монголын үйлдвэрчд дэвжид соёлын төв ордонд анх тайкундо гэдэг спорт, софт тенниси гэдэг хоёр спорт гэдэг юм сонголт байсан. Спортоор хичээл үүнээс одоо тайкундогийн спортын одоо үндсэндээ сонгож одоо хичээсэн. За мэдээж бэлтгэл сургалт хийхэд бол нэлийг заадан байгаа гэдэг боловч одоо сургалтын материалын бааз бол маш хомс. Ер нь бол тэгэл өөртөөхөр одоо үндсэндээ хичээл сургалтаа явуулж байна. Анхны багш маань бол Мөнхбат, мөн одоо Ганзөрг гэж багш маань байдаг. Одоо Ганзөрг багш маань бол Монголын тайкундогийн албаны дэд хэрэг хэлж чадна шүү дээ. Одоо ажлын мундаг сайхан багш байгаа. Тэр тийм намхан дор удаа жижигхэ бүр жоохоо хэлж чи бараг сургууль ороогүй юм. Тэгэл явсандаа тийм хөдөлгөөнтэй сэргэлэн тэгээд нэг гүүж яриас нэр нь тэгэл хөдөлгөөнтэй юм ордог төнд зал байсан хүүхд. Гэхдээ ер нь тэр хүүхд чи идэхтэй тэгэл өөрөө сонирхолтой байт юм даа. Өөрөд дуртай юм даа хүмүүс чи яаж хөдөлгөх вэ те. Тэр хэмжээгээрээ тэгэл өсөө төвчээр явцсан бастал те. Тий. За юуны өмнө ингээд олон жилийн дараа ингээд Оронт аймагт дахин ингээд тайкундогийн клуб шинээр нэг ажиллаж байгаа Наран цогт одоо их тасгалжуулагч дотхоовын одоо холбооны удирдах бүрэлдэхүүнд ажиллаж исэн хүний хувьд бол чин сэтгэлээсээ баяр хүргэе гэж бодож байна. Манай Наран цогт бол өөрөө хүүхэд байхаас 11-12 настай байхаас эхлээд одоо наадан клуб тайкундогоор хичээлж тухайн үед маш амжилттай оролцож бүгд нэр Солонгос улсад болдог зохион байгуулалтын Корея Open тэмцээнд амжилттай оролцож байгаа мөн 96 онд улсын аварга шалгуулалт тэмцээнээс Оронт тэгээд л ажид анхны алтан медаль авч ирсэн. Тухайн үеийн л одоо 90-ад оны дунд ороод манай Оргил одоо Арслан клубын одоо Онон Галаа Жука Галза Наданы Наран цогтгойл ингээл олон сайхан шилдэг тамирчдын тэдний нэг байсан. Тэднэртээ бол өгөө аваата сайхан тулдаж одоо тухайн клубынхаа нэрийг одоо өндөр дөрвөгчээсэн. Тэгээд Наран цогт маань одоо нөхөр ажил амьдралынхаа эрэхээр одоо хилийн зэрэгт он удаан жилд ажиллаад одоо ингээд говьяаныхаа амралтанд хэдий гарсан ч гэсэн эргээд хүний яг одоо нэг сурсан зүйл хэчээр өөрийнхөө энэ дуртай спорттоо ингээд дахиад одоо орогдоор нутагт энэ тайкундогийн спортыг хөгжүүлэх тэндээс одоо олон сайн тамирчдыг нээн төрүүлж гарах үйлсэд сэтгэл санаагаа зориулад ажиллаж байгаа нь багшийнх нь хувьд бол одоо маш их баяртай байна л гэж бодож байна тий. Thank you.
1996 оны улсын аврагын алтан медаль бол нэлээд одоо үн цэнтэй одоо алтан медаль гэж боддог. Тухайн үед одоо би Дорн Таймгаас энэ тэмцээнд төлөөлж оролцож хамгийн анхны одоо улсын аврагын алтан медалийг Дорн Таймгад авчиж байсан. За мөн тухайн үед би өөрөө одоо аймагтаа одоо тайкундгийн хамгийн анхны одоо клубыг байгуулж Наадан гэдэг нэртэй клуб байгуулж за түүнээс маань одоо миний шав болох одоо ер нь одоо гүйл медалийг хамгийн анх одоо аймагт авчирч байлаа. За тэр улсын аврагын онцлог нь бол Монголын тайкундгийн улсын аврагыг дэлхийн тайкундгийн холбоос хамгийн анх мэргэжлийн олон улсын шүүхсэнээр шүүсэн гэдэг нь маш онцлогтой юм. Улсын аварга байсан. За мөн одоо тэр жилдээ одоо улсын аварга болсноор бүгдээр солонгос улсын Чэжу аралын баг тамилттай хийх нөхцөл байдал хэмжээнд орох. Одоо хоёрдугаар ээжийн хэмжээнд орох гэж байна. Ер нь бол Монголын тайкундогийн холбоо хамгийн анх одоо 92 онд бүгдээр солонгос улсын Чэжу аймгийн тайкундогийн холбоотой хамтын ажиллагааны гэрээ байгуулад өвлөн нь одоо Монголын тамирчид очдог. Тэгээд нөхцөл байдал тэмцээн элег 100 нь одоо Чэжугийн тамирчид Монголд ирдэг байсан. Тэгээд тэрний дагуу бол жил болгон манай Монголын шилдэг тамирчид очт энэ 14-өөс 21 онд хамтарсан бэлтгэл хийгээд нөхцөл байдал тэмцээнд эхэлтээ орчод. Энд бол бас л одоо манай тухайн үеийн одоо шилдэг гэжсэн Монгол улсад байсан шилдэг өсвөрийн бүх тамирчид одоо жил жил дараалдаад явж оролцож байсан. Тэгээд тэндээсээ одоо амжилтын гарааnaud одоо эхэлж ийсэн. Тэнд нэг очоод яг солонгосын одоо бүгдээр солонгос улсаас гаралтай энэ спортын одоо эх оронд нь очоод тэр шилдэг тамирчтай бэлтгэл хийнэ гэдэг бол тухайн үеийн тамирчдын ур чадвар бол маш хурдан хугацаанд дээшилж ийсэн тий. Тэгээд одоо тэнд одоо манай Монголоос одоо шалгараад очиж оролцсон гэдэг нь өөрөө их тийм том зүйл байсан тухайн үеийнхаа тий. Догонцол 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 19 자 태권도 위주만 오래 북남 солонгос улсаас гаралтай үндэсний бие амьд уурс гэж яВДэг. Манай бол үндэсний бие бүх гэдэгтэй ялгаа үндэсний бие амьд уурс. За дэлхийд одоогоор 210 орны 950 сая орчин хүн энэ хүү спортоор маш харагдахгүй байгаад маш идэвхтэй хэвчээж байна. 2000 оноос хойш одоо АТВ-асаар олимпик хөтлөлт одоо орсноос хойш бүр илүү одоо хүүхд залуу хичээл дэлхийн нийтээр одоо энэ спортыг сонирхчдийн тоо улам бүр өссөөр байна. Тэгэхээр одоо энэ спорт нь өөрөө тархины хувьд бол бие хамгаалах уурдаг болол нөгөө төлө тайкундо гэдэг бол гүнзгий, гүмүүжил, ёс суртахуун зөв одоо хүн байхыг одоо шаарддаг юм одоо шахах спорт. Мэдээж 94 онд би Улаанбаатар хотын ерхөө боловсролын сургуулийг төгсөөд аймагт одоо 9 сар дураанд суралцсан. Энэ хугацаанд би Улаанбаатар хотын харьяа одоо тайкундогийн клубт суралцж байгаа. За тэгээд үндсэндээ энэ Дорнт аймагт ирээд Дорнт аймагт одоо Улаанбаатар хотын салбар өөрийн одоо хичээжсэн клубынхаа салбар клубыг байгуулад за үндсэндээ 9-р ангиас эхлээд сугуулан за 10-р ангид клуб бие хэмжээнд одоо энэ тайкундо гэдэг спортыг байна. Эхний 0-132-р ангид холбооны дараа манай хилэнхэд байгуулсан бичгэл хурандаа өрлийн бичгэлтэй одоо хамтарч одоо нэггүй одоо спортын суурийг одоо тавьсан гэж одоо үзэж байна. За түүнээс хойш одоо үндсэндээ анхны улсын аварга алтан медаль, анхны улсын аварга гүрд медаль, олимпик тайкундогийн гүрд медаль, эдгээр медалууд Дорн Таймгт бол хамгийн анх одоо бүрдчих одоо авчирсан. За түүнээс хойш одоо маш олон одоо үе үеийн олон сайхан шавнер залуучууд маань энэхүү спортод хүүхд залууд хичээж энэ амжилтын бүхэг тасцхуур өдийн үйл одоо явж байгаа нь миний хувьд маш хаашаалтай бахархалтай байлаа. За үндсэн тэмцээндээ давтах За шинээр кибон ил буюу шар бүсийн шалгалтын 1-р кибоныг хийх. За тэгэд багшийн заасныг
дахин тамирчин өөрөө давтах. За тэгээд хичээлийг төгсгөх ийм дараадаар явна. Ойлгомжтой юу? Ойлгомжтой юу? За одоо 5 минут би одоо гүгээд марш. За. Манай наран цогт бол ууггүй хамгийн гол нь одоо яг жинжингийнхэн тухайн үеийн одоо жинжингийнхэн аваргууд бол үнэхээр энэ тэр одоо 90-ийн оны дунд үед бол тэкондог оргил үе байсан. Тэнд бол маш хэцүү байсан. Нэг хүн ингээд олон жил ингээд ноёлох гэдэг айгүй хэцүү байсан. Тэгэл яг л тэр шүлтүр дунд ингээд ихний гурван байраас үнцэндээ ингээд тий. Алдахтаа алдаад авахтаа авал улсын аварга болохтаа болоо тэгэл явжсэн. Тэр үе бол манай тэкондог юм бол бас л нэг эх тийм а гоё үе байсан шүү дээ. Одоо ид одоо дөнгөж одоо зүгээр нэг клуб төгөх чинь хэдэн зуугаараа хөөхдөл хийлдэг байсан тийм үе байсан тий. Тухайн үед 1990 оны ер нь би одоо өөр 10 жилийн сурагч байсан. Сурагч мөртлөө одоо бас багш гэдэг юм дээр явдаг байсан тий. Хөөхдөлөө сурдаг байсан. За тухайн үед бол мэдээж маш сургалтын материалын бааз очин нөхцөл гэдэг юм аймагт бол маш одоо хэцүү үстэй байдаг байсан. Баяр он одоо яг одоо АПС-д байршил багхгүй. За мөн одоо цогтын материал техник хийж маш дутуу маш хомос байдаг ус. За тэр үед хэдийгээр одоо хүнд байсан одоо манай шавнер бол мэдээж өөртөөгөө бүх нөөц болцоог ашиглаж энэхүү цагаан спортыг хийхэд маш өрөмжил дүүрэн байсан. Учираас тодорхой амжилтуудыг бас гаргаж ингэж анхдагч бол чадсан Дорн аймагтаа. За одоо бол би мэдээж одоо эргээд одоо их спорт энэ цагаан спортыг эргэж ороод бас нэгэн Амархан зөрөх тавьж одоо энэ спорт орлоо. Нэгдүгээр би спорт хайртай хүн. Хоёрдугаар энэ тайкундогоо спортыг эргээд энэ дорд аймагтаа цаашлаад одоо бүс, улс, олон улсын хэмжээнд одоо энэ одоо тайкундогоо спортод аймгийнхаа юм сайхан шилдэг тамирчдыг одоо бичиж ингэж одоо орцыг бол. За одооны одоо энэ хичээлж байгаа хүүхдүүдийн маань орчин нөхцөл энэ нөхцөл одоо ирээд оронтой харьцуулшгүй. Бүгд одоо стандартын дагуу одоо бүх зүйлүүдэд бэлтгэгдсэн. За мөн одоо олон улсын шилжиг сайн тамирчин бичлэг үзүүлбэр энэ бүгдийг одоо холбож одоо багш болон захим орчны хооронд нь холбож одоо ингэж бэлтгэлийг явуулж байгаа. За манай сургалтын төв бол үндсэндээ нэгдээд одоо хоёр дахь сартаа орсон. Гэтэл энэ богино хугацаа хүлээвсэн одоо хүүхдүүд манай өөртөө маш их одоо манай дорнтын хүүхдүүд манай өөртөө маш их сайн дайчилдаг. А дээр нь одоо тодорхой хэмжээний хөдөлгөөний эвшил болсон зүйлүүд байгуу байна. Тийм учраас бас хүүхдүүд маш хурдан одоо тайкундог эсвэл амжилт гаргах төхөн байна гэдэг одоо багшийн үүд үү. Ер нь бол наран зүт наадан клуб байхтаа би бол мэднэлтэй нэг манай ганц зэрэг хөшөө наадан клуб дээр бол Монгол багшийн урд удирдлагаар ажиллаж байсан. Тэгээд өөрөө юу өчтэй тэгээд тухайн үед л бас нэг энэ одоо юу штэ клубүүдийн нэрмж тэмцээнд манай чинь хоёр удаа бас нэг дэдвэрэнд шалгарчсан баг тэр зөвлөлтөн дээр манай одоо одоогийн шилдэг тамирчид болсон тухайн үеийн шилдэг тамирчидсэн Батцүг байсан тэр чулуун байсан тэгээд манай чинь Батцүгтний латаа чулуундын хажаал мөнгө мэдээл авчихсан за мөн тэр олон ус бас хамтсан нөхцөл тэмцээнд бас төрүүлж бас алтан медаль авчихсан. Наадан гүйлээ бас багаараа алтан медаль авчихсан. Тиймэрхүү төгөлөд бол байгаа. Яг л тэгэж санаж байна. Энэ жил холбооны зүгээс 30 жилийн өө өрөөд бас нэг их шинэ ууган клуб нэгдэж байгаа нь бас маш их сайхан мэдээж байгаа. Өшөөс мундаг тамирчид бас хар араас төрөн гарах баха. Тэгээд Дорнод аймгийн хувьд хэм бол ерөөдөө өмнө нь бол бас нэлийн эрчимтэй бас хөгжиж ийсэн. А ерөн тасралтгүй явж ийсэн. А тэгээд сайн сүлийн хэдэн жилийн өмнө хэсэг жоохон савсарч байгаа. Иргэд бас хэрэгж чинь гэж харж байгаа. Дорнод аймгийн хувьд бол сумдуудаараа матад хэд хэдэн сумдуудаараа хүртэл хөгжиж ийсэн. Мөн Дорнод оюутны дэлхийн аварга шалгуулалт тэмцээнээс бас мөнгө медаль хүртээд парагийн төрлөөр бас дэлхийн аваргын хүрэл медаль хүртээж бас ингээд олон амжилтуудыг гаргасан шилдэг тамирчид байгаа. Тэгээд цаашдаа бас энэ тамирчид ар араас ундран гарах байх. Тэгээд бас мундаг сайн багш бас шинэ клуб
шинээр нэгдэж байгаа албан зүйл маш их талархалтай байгаа. Би өөрөө Хинамлын байгуулт 25 жил ажилласан. Тасралтгүй. Энэ хугацаанд ажиллахдаа би гэрийн хилчин байж учраас ахлах офицер хүртэл харуулын даргаас албаны дарга хүртэл одоо энэ шат тараасан бүх албан тушаалыг тодорхой хэмжээгээр засаг дарга нараас өгсөн үүргөө одоо төвлөрсөн хийгээд гүйцэтгээд ингээ гаргасан. За энэ маань юутай холбоотой юу нь яагаад энэ тэргүүн болсон бэ гэдэг маань өөрөө юутай холбоотой гэхээр ерөөсөө үнд цорын энэ миний тайкундогоо спортоор хичээлж байсан энэ спортын одоо үндсэндээ надад суулгаж өгсөн төлөвшөл юм ач буюм гэж боддог. Би тэрэгт одоо жишээ нь одоо ингээд ах шин тэргүүн очиход би шин тэргүүн хөл гараа олдгүй байсан бол би аль хэдийн хөл гараа олддог тийм ээ гүйдэг байсан бол гүйдэг хараадаг бол хараад. За тэр тийм ч уулзраад би Хэлийн одоо цэргийн ангид одоо шин цэргийн сургалтын төвийн үндсэндээ одоо карантин гэж яддаг тийм сургалтын төвийн төгсөлтийн баяр би амт урдгийн үйлчлэл тоохтыг үндсэндээ 7 жил дараад хийсэн байдаг. За мөн одоо Монгол Улсын ерөнхийлөгч цэрэг багтаа Монгол Улсын ерөнхийлөгчийн өмнө бас гардан дулааны үйлчлэл тоохтыг ганцаараа цэрэг шин цэрэг багтаа хийж үзүүлсэнээр маш гоё дурсамжтай юм байв. Улаанбаатар хотын Баянгол дүүргийн цэргийн албанд татагч. Домог төвлөх хилийн цэргийн 0198 дугаар ангид хуцаа цэргийн албаа хаасан. Энэ хуцаанд хилчин байлтагчаас албаны дарга хүртлээ шат тараас албан тушаалууд дээр ажиллаж хариуцсан ажилтаа идэвх санаачлах гаргасны үр дүнд тэргүүний удирдлага ажилтнаа Монгол Улсын онц хилчин хил хамгаалалт амжилтсан төлөөг одон медалуудаар шагнагдаж байна. Эдийн 0198 дугаар ангид тасралтгүй 11 жил, эдийн 0132 дугаар ангид тасралтгүй 8 жил, улсад нийт 25 жил ажилласан. Мэдээж хил хамгаалалт байгууллага гэдэг нь Монгол Улсынхаа дахин хил хязгаарыг хамгаалах хариуцлага өгөө нэр хүндтэй албан бөгөөд энэхүү албараа миний би үргэлж бахархаж явдаг ба. Цэргийн албан гэдэг бол залуучуудыг эх оронч хүмүүжтэй болгох амьдралын их сургууль сурах, цэргийн эрдэм сурах ийм сайхан албан бөгөөд энэхүү албанд 25 жил ажиллах хугацаанд олон аавын хүүхдүүд энэхүү албанд одоо сурсан гэж өөрөө боддог. Одоо хүүхд залуучуудыг багаас нь эрүүл чир бий болтой болгох, зөв хүн болгон төлөвшүүлэх, спорт дуртай болох энэхүү үйлстэд мөн дахин хүчин зүтгэл ажиллаж байна.
За, нэгдүгээр кебон. За, бүгд наа мичээ. За, бос кебонууд ийшээ. За, урд яг. За, кебон ихтэй. За, би хоёрын голлоод. Зөлгөө энд. За. За. Шавнистаа өрхөд энэ тайкундугийн спортоор хичээлсний үр дүнд зөвхөн ямар үр дүнд хүрэх вэ гэдэг талаар би тайлбар шилжтэй. Нэгдүгээр тайкундо гэдэг нь өөрө хүндэл, бусдыг хүндэл сурах хэрэгтэй. Бусдыг хүндэлнэ гэдэг хүндэл сурна гэдэг нь өөрөө эргээд амьдралд өөрийгөө бэлдэж гинэ гэсэн үг. Амьдрал буюу хажууд дэрэгч ядаж одоо гэргийтэйгээ одоо зөв бодсоо хайрч, үр хүүхдээ зөв хайрлах. За, бусдыг одоо хүндэл сурах. Гэхдээ нэг одоо иймэрхүү зүйлүүд нь маш сайн одоо хүүхдүүдэд илүү их тайлбар ярьж өгдөг. Зөвхөн амьдралын төлөө одоо бас явж болохгүй. Давхар одоо бас энэ амьдрал бас өөрийгөө бэлдэх зөв хандлагатай болох. Энэ талаас нь хүүхдүүдэд бас энэ анхны сурах цагаас нь хүүхдүүдэд энэ спорт давхар энэ талаас нь одоо мөндэн сайн хэлж ярьж өгдөг. Энэ нь бол дорнт бол угаасаа тайкундогийн төрлөөр болоод их мундаг. Та бүрэ дээр үед бол бас үрдийн биш гэж байла, бас хилийн зэрэгт байсан тийм. Одоо манай наран цогтөн за одоо сүүлийн үед анхаа байна, төвшин жаргал байна. Олон арван одоо тайкундогийн одоо үр сөрийг тавьжсэн багш нас галжуулагч олон арван шилдэг тамирч тэндээс гарч исэн. Бямба, Ганчимэг одоо төвшин жаргал өөр анхаа маань өөр анхны одоо Монголын тайкундогийн холбооны түүхэн пара тайкундогийн дэлхийн аваргаас анхны медаль авсан. Дорнт бол яг бие хамгаалалт хурлыг тэр тусмаа нөгөө олимпийн тайкундогоос бол маш олон тамирчид ирсэн байдаг юм аа. Тэгээ тэрний л нэг би тэгээд ямар сайн да одоо яг ингээд хэдий одоо ингээд аа ёо хилийн зэрэгт олон жил ингээд сайхан ажиллаа тийм ээ одоо үр өгтэйтэй ажиллаа тэгээд гавьяаны хамралтанд гарсан ч гэсэн эргээд Монголын одоо тэр хүүхэд залуучуудын одоо бие болдор оюуны хөгжилд нь нэмэр болохгүй эх оронч үзлэр спорт гэдэг чинь тулааны урлагч эх оронч үзлэр хүмүүжүүлэн тесвэр хатуужилтаа болгоно энэ чиглэлээрээ дахиад хүүхэд охчуудтай ажиллаж байгаа нь би наран цагт маш их баярлж байна. Ер нь бол хүүхдүүд нэг жид болох тагайг болчихдог шүү дээ. Ер нь ингээд гадны хүүхдүүдээр ингээд тулаан тэмцээ ийг ч монгол хүмүүс ч айгүй тийм давуу тал байдаг. Ягаад чи ерөөдөө л ингэж би хөгжлөх сайн хөдөлгөөн хүчтэй ер нь их би тийм бэрлэх байдаг шүү дээ. А ганц юм жоохон тийм уян хатан байдлаараа жоохон манай ханшаалд дуудаг. Ерөөдөө бол багасаа тэр чинь чиж үгийн тэмцээ төс цолгос тэр хана мадаа төсгөл олон тэмцээлээр орж ирсэн л та. Тий. А наран цогцны хувьд их юм бол нутагтаа ингэж өөрийн гэсэн сайхан клуб байгуулад ингээд явж байгаа нөхө шаашаал таагаал да. Агаар, шүү, зөв. Хоёр, гур, дөрв, тав, дугуйраш, дугуй, одоо, найм, юус, ару, ару нэг, ару хоёр, ару гур, ару дөрв, ару тав, ару зургаа, ару долоо, ару найм, ару юус, хор, ару. Амьд өвд сургууль бэлтгэлээр хараад нэр бүлтэйгээ байх хамгийн ажиглалтай сайхан мөч байдаг. Эцэгүүний хувьд мэдээж үр хүүхдээ сайн сайхан яваасаа гэж хүсгээ яалтанд өнөөдөр бас явууж байгаа энэ сургуультай холбоотуудад охиныгоо одоо бэлтгэж байна. Энэ үндсэндээ эмэгтэй хүүхдээ өөрийгөө бие хамгаалж сурах мөн төсөөл хатуулттай болох заатам төрөлтөй байх, үнж шударга тууштай байх гэсэн энэ эдгээр чанаруудыг одоо суулгын тулд одоо охиноо одоо шавь болгоод охин маань мөн одоо энэ спорт нь маш их дуртай дурдлаж одоо энэ спортоор хичээж байна. Аа мөн одоо миний хүү одоо 5 сартай одоо хэдий бачир байгаа ч гэсэн ирээдүйд мөн одоо хүүгээ энэ хүү спортоор хичээлүүлэх ийм одоо хүсэл сонирхол байдаг. Эхтэй хүү энэ хүү спортоор хичээлнээр бусдыг хүндлэх эмхтэй хүмүүс тэр мөн хүндлэх аа мөн өөртөө одон өрөөл учраас болцгоо гэдэг хавтраас өөрийгөө хамгаалж эдгээр ур чадвар суралцаж төрөв төвшин хүн болно гэдэг би өөрөө итгэж явд юм аа.
Тэгээ тайкундо би ойлгохдоо хүнд гэж ойлгодог. Тайкундо нь өөрө үндсэндээ бол хаг сэргэлттэй юм спорт. Ахмад багшигаа, ахмад тамирчныгаа өөрөөсөө дээвэр одоо зэрэг цолтой тамирчндаа хүндгэл үзүүл. Бусдад одоо үлгэж хийж байх, бусдтай зөв харьцах, зөв хүн байх, зөв хандлагатай байх гэсэн энэ одоо хүмүүжлэг бол ерөөсөө олддог. Ер нь бол спортоор хичээсэн хүн гэдэг бол төлөвлөлттэй, дэсвэр хацуулттай юм болдог гэж байдаг юм. Энэ одоо хүн одоо төлөвлөж энэ бол бие бэлтрэх үйлч гэсэн тодорхой юм дээр одоо бас зөв бие зөв хөгжилтэй, зөв бие бэлтрэлтэй болох. Хамгийн гол юм нь одоо хүний бие бол үндсэндээ төвс хэлбрээр буюу одоо идүүлж зингүү байх гэдэг юм уу. Хөдөлгөөний одоо маш идэвхтэй хөдөлгөөтэй байх гэдэг. Энэ бүхэн ба өөрөө тайлбарлагдсан спорт бол бүгд шингэсэн байх юм учраас бүх насны хүмүүст хэд боломжтой юм спорт. Бүх зүйл бол ингээд аливаа зүйл бол ингээд цаг хугацаа байдаг. Тийм. Тэгээд одоо үнэхээр би наран цогцод бол итгэж байгаа. Ягаад гэвэл эргээд ингээд сайхан тайкондогийнхаа холбоонд орж ирээд ингээд гишүүн болоод хүүхэд охчуудынхаа төлөө ингээд ажиллана гэдэг бол бүх сэтгэл зүйнхээ зориулсны одоо тэгээд эд эсрээ зориулж байгаа хүний шинж байхгүй. Тэгэл одоо төвчээртэй хүлээгээрээ одоо нэг өдөр шууд ингээд амарга тамирчдыг төрүүлдэггүй. Тийм анханаас нь аа гэс сүрийн зөв тавиад л тэгэл уухгүй байгаарэ тэгээд чи чаднаа гэхэд хэдэн жилийн дараа одоо ямар яаж ажиллахаасны шалтгаалж нутгийнхаа одоо нэр хүндийг гаргасан тэм дэлхийд Монгол улсынхаа нэрийг одоо зөөрөөд байсан тамирчин чамайг төрүүлнэ гэдэгт би итгэж байна. Амжилт хүсье. За тэгээд одоо ингээд тахон тоо спортыг өрөн байгаа нутгатай би юм болгохыг яг одоо чин сэтгэлээсээ сайхан хөгжүүлж олон сайхан шавьтай болж олимпиад дэлхийн аварга төрөлд хүртэл гоож өрөж байна.